Байшингаа барьцглаа. Засал чимэглэж бэлэн боллоо. Тавилгууд бүрэн байрлуулж дууслаа. Шинэ байранд нүүж ороод анхны өвлийг дулаахан давах болов яах гэсэн бодолтойгоор хүлээж сууна. Удахгүй хүүтрэн 100 бараг зогсолтгүй ажиллагч зочны өрөөнд халуун, ундлахны өрөөнд хүүтэн, хоёр давхар бүх ч юм өртлөө нэг давхарт хөлчин даарна. Шалны аллааст гэрийг дулаахан болгогч цонхны хажуугаар хүүтэн сийгэж дулаан алдагдал мэдэгдэнэ. Халаалт ба захилгааны төлбөр сар бүр өндөр гарах тусам та санаа зовж эхэлнэ. Орон сууцнд амьдрах нь хамаагүй хямд болохыг анзаарч эргэлзэж эхэлнэ. Харамсалтай нь асуудал ихтэй одоо ажил буй 100 биш хамаагүй өмнө эхэлсэн байдаг. Өнөөдөр бүгдээрээ хувийн байшинд ямар халаалт сонгох талаар ярилцах болно. Газ, цахилгаан, хатуу төлш, шалны халаалт эсвэл дулааны насвас аль нь тохиромжтой бас мэдэж авна. Аль нь суйрлуулахад хямд бас үр ашигтай вэ? Ямар нь байнгын анхаарал шаардаж аль нь хүнээс хамаарахгүй ажилтдаг вэ? Хамгийн гол нь дараагийн 20 жилийн турш сар бүр өндөр зарлагтай буруу шийдлийг сонгохгүй байх талаар ярилцъя. Халаалтын шийдлийг барилга барихаас өмнө төлөвлөх. Халаалтын системийг зөвхөн 100 хэдэн хоолой пар тэтгэхнэр ойлгуул учир дутагдaltaй. Олон хүмүүс байшингийнхаа хайрцгийг босгож дээврээ хийсний дараа халаалтын мэргэжилд дуудаж бүгдийг нэг мөр шийдэх гэж хичээдэг. Энэ нь тогтмол алдаа болж хувирдаг. Учир нь халаалтын ямар шийдэл сонгох нь байшин дулаахан ая тухтай байх хэсэгт бүхэлд нь нөлөөлдөг. Газан буюу хийн халаалтын 100-нд зориулж тусдаа өрөө бэлдэх, агааржуулалттай байх, түүний хоолой болон холболтыг яаж суйрлуулах, урьдчилан бодох хэрэгтэй. Хатуу төлшний 100 мөн л 100-нд зориулж өрөө төлөвлөх, аюулгүй ажиллагаанд хангах яндан болон хатуу төлшөө хадгалах өрөө заавал хэрэг болно. Шалны халаалт, шалны хувьчилт, тусгаарлагч болон тэгшлэгээтэй материал, өндөр жинг урьдчилан тооцох шаардлага. Дулааны ноцоос ямар ноцоос сонгохоос талбайн тогтчлт шалтгаалдаг болохыг анхаараарай. Хэрэг энэ бүгдийг дотор заслаа хийж дууссныхаа дараа санвал тэр хүртэлх ажлаа нурааж шинээр эхлэх хэрэгтэй болно. Шалаа хуулах, бэлэн болсон ханаа өрөндөх, төхөөрөмжүүдийг суйрлуулах, нөхөлгөө игэх, цахилгаан оролцдог өөрчлөлт шаардлагатай тул халаалтын шийдлээ байшин барихаас өмнө гаргах учиртай. Хүчтэй зуухнаас илүү дулаан алдатлыг тооцох нь чухал. Байшингаа дулаан байлгахын тулд хүчин сайтай зуух авчихсан байхад асуудал шийдэгдэнэ гэж боддог. Энэ бол том эндүрэл. Тав тухайг зуух бий болгохгүй. Зуухыг олон айл байшингийнхаа хан, дээвэр, цонх, шал, хаалга, агааржуулалтаар алдагдаж буй дулааныг нөхөхөд ашигладаг. Байшингийн дулаалга хэдий ч юм уу байна. Зуух төдий чинээ зогсолтгүй ажиллах шаардлагатай болно. Дулаан алдагдлаа олохгүйгээр таны байшин дулаахан болж танаас гарах зардал буурахгүй. Тиймээс эхлээд байшингийн дулаан алдаглыг тооцдог. Жишээ нь 150 м²-тай талбай 2 өөр байшинд халаалтын тис өөр хүчин чадал шаарддаг болно. Нэг байшинд нь авсаархан сайн дулаалгатай нам тайцтай байхад хоёр дахь байшин дуплекс загвартай, хоёр дахь байшингийн дайны өндөртэй, том панорам цонхтой. Дулаалга модтой дээвэртэй байж болно. Талбай найзлахын зардал нь эрс өөр гардаг. Дулаан алдагдлын тооцоо нь байшинд бүхэлд нь болон өрөө тус бүрт нь хэр их дулаан хэрэгтэй яг таг харуулдаг. Том цонхтой нар үздэггүй унтлагын өрөө цонхгүй жижиг агуулгаас илүү их дулаан алдах тул дулааны шийдлэг 10 м² тутамд 1 кВт гэсэн бүдүүн бараг стандарт бус нарийн тооцлын дагуу сонгох хэрэгтэй. Дулаалгын ач холбогдол байшин хүйтэн байхад хамгийн түрүүнд парныхаа тоогоо нэмэх, эсвэл зуухныхаа хэмийг нэмэхээс өөр шийдэлгүй мэт санагддаг. Гэвч зарим тохиолдолд дулааны системийг засаж сайжруулах нь илүү үр ашигтай байх. Жишээ нь халуун агаар дээшээ хөөрдөг тул дээвэр болон түүний дулаалгыг сайжруулах хэрэгтэй. Нэмээд цонх хаалганы суйрлалт, амгалгаа, хаяавч гэх мэт аливаа бүтэц хоорондын холбогдож буй хэсгүүдээр болон ялгаатай материалаас болж дулаан алдагдж буй дулааныг бууруулах нь үр ашигтай. Нэг үгээр хэлбэл хамгийн хямд дулаалгын шийдэл бол байшингаа анхнаас нь дулаан алдагдaltaгүй барих юм. Дулааны их үүсвэрүүдийг харьцуулах. Байгалийн хий. Хэрэв танай байшингийн хажуугаар байгалийн хий төвийн шугам өнгөрч таарвал холболт зардал багтаа тусгаар бол дулааны хамгийн тохиромжтой шийдэл. Дээр нь газан зуухыг ажилуулахад хүний оролцоо байхгүй тул өдөр бүр төлөө бэлдэж оруулах, үнс зүйд цэвэрлэх ажлаас чөлөөлөв. Гэхдээ байгалийн хий гэдэг нь хямд гэсэн үг биш юм. Угсралтын төсөл, ашиглах зөвшөөрөл, шугам хоолой татах, тоног төхөөрөмж болон суйрлалтын анхны зардал чамгүй үнэтэй тусаж мэднэ.
Энэ шийдэлтэй холбоотойгоор гаргадаг нийтлэг алдаа бол хитийдсэн хүчин чадалтай том зуух юм. Ийм зуух байшин хурдан халаагаад дараа нь дахиж асаж энэ байдал ойрхон давтагцаар эд анги нь нэлэгдэж урт хугацаанд үр ашиг багтаа мөн орчин үеийн хийн зуухнууд цахилгаанаар ажилдаг тул тасралтгүй ажиллах найдвартай цахилгаан хангамж танд хэрэг болно. Цахилгаан халаалт. Цахилгаан зуухан авсаархан яндан шаардахгүй гал болон утааны аюулгүй суурилсахад хялбар байдаг. Гэвч ашиглалтын зардал өндөр байх нь илбэг. Хэрвээ байшин том дулаан муутай халаалтын үйлрэл нь удаан өргөжлөг бол цахилгааны зардал нь өндөр гарна. Мөн байшинд хуваарлагдсан цахилгааны хүчин чадал хангалттай эсхийг урьдчилсан шалтгаан хэрэгтэй. Цахилгаан халаалтыг жижиг маш сайн дулаалгатай байшинд эсвэл түр оршин суух цуслангийн байшинд нөөцийн хүүсвэр хэлбэрээр ашиглах нь илүү оновчтой байдаг. Усны доктортой найдвартай их хүүсвэргүй газар өрөө бүрт цахилгаан халаагуур хит дулаан туяаны хавтан тавьж болно. Энэ нь суурилсахад хялбар, хоолой хөлдөх хэрэгсэлгүй хэдий ч байнгын оршин суух том байшинд урт хугацаанд эдийн засгийн хувьд ашиггүй юм. Төлөө нүүрс, шахмал төлш гэх мэт хатуу төлшний зов. Байгалийн хий болон цахилгааны найдвартай үүсвэргүй тохиолдолд төлш эсвэл шахмал төлш ашиглах нь зүйтэй. Гол давуу тал нь төвлөрсөн сүлжээнээс хамааралгүй бие даасан байдлыг өгдөг. Гэвч өвлийн улирал эзэн халаалтын системийн нэг хэсэг болж төлшөө худалдаж авах, тээвэрлэх, хадгалах, 100-га байнга арчлах, үнсийн цэвэрлэх шаардлагатай болдог. Хатуу төлшний шатлалтыг цахилгаан шиг шууд зогсоож болдоггүй тул хит халалтаас хамгаалах ослын шийдэл шаардлагатай болдог. Энэ хэрэгцээг хангах нэг шийдэл бол халуунаа барьдаг дулаалгатай усны том сав буюу дулаан хуримтлуулагч юм. 100 удигтай ажил байгаа үед нөөцлсөн усыг халааж түүнийг өрөөнүүд дэх парнод руу шахах замаар өрөөнүүдийг дулаацуулдаг. Илүү автоматжсан хөлбөр нь шахмал төлшийн 100 хүн. Гэхдээ чанартай шахмал төлс шаардлагатаас гадна цахилгаанаас хамааралтай байдаг. Дулааны нацаас энэ шийдэл төлшийг шууд шатаадгүй харин гаднах агаараас хөрс эсвэл усны орсныг дулааныг байшин руу шилжүүлдэг. Ажиллахын үед цахилгаан шаардлагатайж тохиромжтой нөхцөлд 1 кВт цахилгаанаар 3 хүртэл кВт-ыг дулаан үйлдвэрлэж чаддаг. Дулааны нацуус нь нам даралтын халаалт буюу усаар ажилтдаг шалны халаалтын үед нэн тохиромжтой. Харин гаднаа агаарын температур хэд буурах үед агаарын дулааны нацуусны үр ашиг нь буурч нэмэлт халаагур шаардлагатай. Газрын гүрийн дулааны нацуус нь хамаагүй доктортой ажилдагч анхны суурилалт өртөг маш өндөр. Бөгөөд газрын гүнд цооног ухах шаардлагатай болдог. Пар уу шалны халаалтуу. Пар болон шалны халаалт нь аль альсан цоохноос иршүү дулааныг дамжуулдаг. Пар нь орчныхаа агаарыг халааж, халуун агаар нь дээшээ хөвөрч эргэлддэг. Парнаас ялгарч буй дулаан хурдан халж, тэр хэрэгээр хурдан хөрдөг. Шалны халаалт нь том гадуур бага хэмээр халаадаг тул дулаан илүү жигд тархаж, хүнд илүү тав тухтай мэдрэмжийг төрүүлдэг. Доорсоо дулаан байх боломжийг олгодог. Энэ шийдэл нь дулааны нацуус болон хийн зуухтай онцгой сайн зогсож ажилдаг. Гэвч байшин дулаан алдагдал ихтэй бол эсвэл өрөөнд суурийн тавилга, гал тогооны шүүгээ, нягт хявс ихтэй бол дулаан алдагдлыг нөхөж чадахгүй байх эрсдэлтэй. Сайн дулаалгатай байшинд халаалтай зөвхөн шалаа шийдэж боловч дулаан алдагдал ихтэй бол нэмэлт пар эсвэл цахилгаан халаагууд давхар хэрэг болно. Чухал зөвлөгөө. Шалны халаалтын доор дулаалга муу хийвэл дулааны тодорхой хэсэг нь доошоо алга болж та өрөөгөө биш харин хөрсийг халаах болно. Мөн шалны хүчлэлтийг хийхээс өмнө шугам хоолой байршил, угсрал болон холболтыг зургаар заавал баримтжуулж аваарай. Одоо халаалтын системийн холболт, автоматжуулалт болон агааржуулалтын чухал шийдлүүдийг ярилцгаая. Түгээгүр буюу коллекторын холболт. Парнуудыг цовуулж холбоол эхнийх нь халуун, сүүлийнх нь хөрчсөн байдаг. Орчин үеийн коллекторын холболт нь дасгалгаа тус бүртэн тусдаа шугам татах боломж олгодог тул халуун усыг тэнцвэртэйгээр хуваарлаж химийг удирдахад хялбар байдаг. Автоматжуулалт 100-ыг гараар тохируулах нь байнга илүү зардал дагуулдаг. Өрөөний дулаан тохируулагч буюу термостат болон цаг агаартай уялдан өөрчлөгдөх автомат систем гаднах агаарын хэмээс шалтгаалж дулаан хэмээг автоматар ухаалгаар өөрчилдөг. Агааржуулалт байшин сайн дулаалж битүүмсэсний дараа агаар бүхчэн болж чийгшлэн өсснөөр цонх цандаж эхэлдэг. Механик агааржуулалт тэр дундаа агаар сэлгэлтийн систем нь гадагшилж буй дулаан агаараар орж иж буй хүүтэн агаарыг халааж өгдөг тул
Халаалтын алдагдлыг улам бууруулдаг. Нөөц их үүсвэр. Найдвартай байшин үргэлж үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй байх ёстой. Жишээ нь хийн зуух болон цахилгаан зуух. Эсвэл хадуу түлшний зуух ба услын цахилгаан зуух гэх мэт. За одоо халаалтын системийг шийдэхдээ гаргадаг хамгийн үнэтэй 8 алдаа цогтой харьцаа. Дулаан алдагдлыг тооцохгүйгээр халаалтаа шийдэх. Зуугны хүчин чадлаг бодит хэрэгцээнд нийцүүлэхгүй багдууж эсвэл хэтрүүлж сонгох. Дулаалга дээр хэмжэлт хийчихээд дараа нь алдагдлыг хүчтэй тоног төхөөрөмжлөөр нөхөхийг оролддог. Шугам хоолойн диаметр буюу хэмжээг алдаатай сонгох. Системийн шугамуудыг тэнцвэрзүүлж зөв тохируулахгүй орхих. Далд буюу хөрөх боломжгүй газар хоолой холбож залгаас хийх. Найдвартай нөөц хөлбөр. Цахилгааны их үүсвэр төлөвлөөгүй байх. Зөвхөн суйрлалтын өртгийг хараад систем сонгоод ашиглалтын зардлыг тооцохгүй байх. Сонголтыг хэрхэн зөв хийх вэ? 100-нд тааруулж байшингаа барьж болохгүй. Хамгийн шилдэг халаалтын систем бол хамгийн үнэтэй эсвэл өндөр хүчин чадалтай нь биш. Харин таны байшингийн дулаан алдагдал, хэмжээ зохион байгуулалт, боломжит түлш болон амьдралын хэв маягт нийцсэн байх учиртай. Эхлээд байгаа дулаанаа хадгал, дараа нь дулааныг хамгийн үр дүнтэй ашигтайгаар үйлдвэрлэл. Та байшингаа юугаар халаахаар төлөвлөж байна вэ? Хэрэв та аль хэдийн хувийн байшинд амьдардаг бол өвөл ямар бодит зардал гардаг, юунд харамсаж эсвэл юунд олзуурхаж байгааг сэтгэл хэсэг хуваалцаарай. Бид дулаан шийдэлтэй холбоотой барилга эсвэл засварын алдааг хожимдохоос өмнө хэрхэн засах тухай хэрэгтэй мэдээллүүдийг хөргөх болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.